Борай мә. Насны хэрт бэрэн, нардагач гатаалсан, намрын хэронда жичрэн, начиг андан ганцаатсан, бурай мә. Галтайр цай вахшасан, гар харж нөт харуулсан, газардайр бүхний хайрлсан, ганцхан өртэн хайр дутсан, бурай мә. Бутангийн нар шиг үдгэнэн, буц хөдрөн хүлээсэн, буруугүй атлан буруудан, бурхан жөтгөр хоёулаа мартсан, бурай мә. Үр хүүхдтэн хоргодож, үндэс мэчэр тон дарагдож, үгэн хүртэл цагдуулахтан, үнхээр жарадгийн болуу хөөрхий мә. Хүргэнэн бэрэн царайчилж, хүйтэн харцаар оролгуулж, хүүхэд шиг гөлзөж сухтан, хүсэл нь хандгийн болов хөөрхий мэ. Арван буйнаан өгчхөөд, аяхан сайны мэдлэгүй, алгаан урж холхихтон, ачин баястаг болов хөөрхий мэ. Хаях бол сунгувц, халаас холгосон төгөрөг, хаяа нэг сар байлаа гэд, хайр нь инээдгийн болов хөөрхий мэ. Хөлн санаагангүй цэхгүй, хөөрлөн зүрхэн даахгүй, хөсөр валар тавилан хөгшөрхийн баяр гэж байхгүй. Өвлмээр юм дээр өглөвч үгэн ханшгүй хүн тоохгүй, бүхээрэн айлгаж гомрховч үүний чус хүн тоохгүй. Бурай мэ нэг л өдөр буйр арилжиж бурхан болно. Буянтан их наслаа гэсэн буруу ерөөлтэй буцнаа. Эмээгийн суудл гэрт эгнэд эзэнгүй үлдэн, эцсгүй харуулсан зүрхэнд эдгэхгүй шархалж үлднэ. Өнгөрсөн хойно гимшиж, өмөлдсөн нюлм сунгаж, өргөж чадаагүй дан гасалж, өнчрэлд ухааж өвч хожимдно. Алаг үрсийхэн хөлд, амиан дэвсээр байгаад, авчиж алгын чинээхэн болсон, ачтай мэ эргэж ирэхгүй. Өрөөлийн төлөө ноцож, өдөр хоногоор ширгэж, өчүүхэн голоон шатаасан, өргөлийн зул дахиад асахгүй. Аав ээжийн ээжийг, ач учийн эмээг, алдаж халаглахаасаа өмнө, амьд нь баярлуулах юмсан. Яанам билээ, амьдралын бүхтэр гэрч, айлын тэнгэрлэг зарц, асгарсан ангир уурэг, авгаах сэтгэлийн ариусал, буян хураасан бурхан ээж буурай мэ өршөө.